Тэгэхээр энэ надад 3 4 асуулт байна. Цаг яваад байна шүү. За, нэгдүгээр асуулт, энэ их хурлын нэг ажлын хэсэг дээр байгаль орчны яам хуулийн төслүүдийг танилцуулах хийсэн. Тэгээд тэн дээр ажлын хэсгээс бол ер нь энэ байгаль орчны хууль багц хуулийг багцаар нь оруулж ирэх нь зүйтэй гэсэн чиглэл өгсөн. Багцаар нь оруулж ирэхэд тодорхой хүндрэл байвал үндсэн суур хуулиудынхаа өөрчлөлтийг оруулж ирээч. Тэрнийг дагуулад бусад хуулиндаа ингэж нэмэлт өөрчлөлт оруулаа явах бол илүү боломжтой гэж ингэж үздсэн юм байгаа. Тэгэхээр яагаад тэр багц хуулийн дундаас ганцхан энэ хуулийг дасалж гинтгэ оруулж ирж байгаа юм бэ гэсэн энэ нэгдүгээр асуудал. За, хоёрдугаар асуулт бол энэ үнэлгээний шинэчилсэн ангилалтай холбоотой байгаа маа. Энд төсөл хэрэгжүүлэгчийн эрх ашигыг их хамгаалсан. За, одоо саадгүй бизнесийн үйл ажиллагаа саадгүй явуулах энэ төр гэдэг талаас зөв боловч нөгөө талд нь энэ байгаль орчныг хамгаалах, иргэний эрүүл аюулгүй орчинд амьдрах эрхийг хангах, за хүний үйл ажиллагааны улмаас байгаль орчны тэнцвэрт байдал алдагдахаас сэргийлэх зэрэг асуудлыг болвол ерөнхийд нь их авч үзээгүй. Тэгтээ зэрэг энэ байгаль орчны тэнцвэрт байдал гэдэг маань явж явж Монгол улсын урт хугацааны доктортой хөгжлийн суурь болох юм байгаа. Тэгээд одоо ингээд англиа шинчилж хаад одоо нийт үнэлгээ хийх тэр төслүүдийг 36% нь ерөнхий үнэлгээгээр шууд шилжиж гин гэж байгаа. Энэ ч болохгүй шүү дээ. Ингээд бараг 40% нь наривчсан үнэлгээнээс чөлөөлдөг барьдаг чинь энэ байгаль орчныхоо хамгаалахынхаа эсрэг үйл ажиллагаа болчихвол яах вэ? Энэ яагаад ингэж зөвхөн ганцхан төсөл хэрэгжүүлэгчийн эрх ашигыг дээгүүр тавиад байгаа юм бэ? Харин нөгөө талаас энэ иргэдийн нийтийн хурлыг асаад явчихж байгаа. Бас дахиад. Энэ бас буруу. Энэ дээр бол иргэдийн нийтийн хурлаар хилцэх ёстой. А хилцэхдээ одоо хэд хоног гэдэг иргэдийн нийтийн хурал материал өгөөд 10 хоногийн дотор хариу өгнө. 14 хоногийн дотор хариу өгөхгүй болвол зөвшөөрсөн тооцно гэдэг заалт нэмж өгөх нь зүйтэй. Энэ дээр бол тэр 10-ын хэдвэн гамба гишүүнтэй бол би санал нийлэхгүй байгаа. Хугацаа зааж өгөөд хариулт өгөхгүй болвол тооцоо явуучих бол зөв. За, 3 дугаарт энэ хуулийн дээр хилцэж байхад ажлын хэсэгтэр би бол маш тодорхой санал гэсэн. Наривчилсан үнэлгээг аж ахуй нэгж мэргэжлийн байгууллага хийх ёстой. Тэр аж ахуй нэгж гэдэг чинь эцсийн эцэст явж явж ганц үнэтэй нэгж байж идэг. Компани байж идэг. Тэгээд судалгааны байгууллагуудаар яваад юм хүмүүн гүйж яваа цөөхөн гэдэг өгөөд ингээ нэг юм гаргачихад байгаа. Энэ олон жил явж байгаа. Байгууллага гэдэг үгийг нэмж оруулахгүйгээс болоод энэ шийдвэрүүд хүчингү болох том үндэслэл бий. Одоо соёлын өвөг хамгаалах тухай хууль дээр төсөв хэрэгжүүлж байгаа тэр газрын түүх соёлын дурсгалыг авраа хамгаалах хайгуул хийнэ гэж заасан. За, энэ наривчилсан үнэлгээний тухай энэ хуулийн заалтан дээр болвол төсөл хэрэгжих газрын түүх соёлын үнэт зүйлсийг тухай материалыг оруулж өгнө гэдэг байна. Тэгэхээр энэ үнэт зүйлсийг мэргэжлийн эрдэм шинжилгээний байгууллага хийнэ гэд соёлын өвийн тухай хуулинд заасан байхад энд аж ахуйн нэгжгээд хүчээр тулгаад байж болохгүй. Яагаад аж ахуйн нэгж гэдэг дээр мэргэжлийн байгууллага гэдэг үг, мэргэжлийн эрдэм шинжилгээний байгууллага гэдэг үг нэмэхгүй байгаа юм бэ гэсэн энэ гурав дахь асуулт байгаа юм. За, Одонтой сайд хариулъя. За, рэгдэл гишүүний асуултанд хариулъя. Тэгэхээр түрүүн бас хэлсэн, одоо 2020 онд хүчингү болсон засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэг түүний удирдлагын тухай хуулиар баг хорооны иргэдийн нийтийн хурал жилд 3 удаа хурал 3-аас доошгүй хуралдах зохицуулалттай байсныг 20 оны шинэчилсэн найруулгаар энэ заалтыг аваад хайцсан юм а. Тэгэхээр одоо иргэдийн нийтийн хурал бол жилд хэд хуралдахын ямар ч зохицуултгүй болчихсон. Тэгэхээр бид бол хуулиа оруулж ирэхдээ өнөөдрийн мөрдөгдөж байгаа хуулийн дагуу одоо ингээд оруулж ирсэн байгаа. За, дээрэс нь энэ зөвхөн хөдөө орон нутгийн баг биш. Улаанбаатар хотод үйл ажиллагаа явуулж буй үйлдвэр үйлчилгээ энэ бол бас энэ нутаг дэвсгэрийн хороо гэж зохицуултанд орчиж байгаа. Хорооны иргэдийн нийтийн хурал нь бас яаж хилэлцэх юм, яаж хэдэн удаа хуралдах юм, яаж одоо хүн ам бүрдүүлэх юм гэдэг нь яг л одоогийн энэ хуулиар үйлчлээд байгаа болохоор эн чинь Улаанбаатар хотод нэг аж ахуйн нэгж бүртгүүлэх заавал энэ хорооны иргэдийн нийтийн хурал хилцүүлдэг ийм зүйл нь бас бүрхэг болчиход байгаа маа. Тэгэхээр хилцэх явсад бас энийг бид нар улсын их хурлын гишүүд энэ ангиллаар нь ингээд хийх боломжтой. За соёлын өвийн судалгааг бол соёлын өвийн хуулийн дагуу тусгай зөвшөөрөлтэй эрдэм шинжилгээний байгууллагаар хийлгэж байгаа. За тэр тайланг бол энэ үнэлгээнд татан оруулж нөлөөллийг нь үнэлэх асуудлыг бол тусгасан. За одоогийн мөрдөж байгаа үнэлгээний журмаар мэрэгжлийн зөвлөлийн нийт гишүүдийн 40% нь их сургууль шинжлэх ухааны байгууллагын төлөөллийг бол доролцуулахаар ингээд юуг нь бол төлөөллийг нь бол хангасан байгаа. Тийм учраас энэ дээр бол одоо төлөөлөл сайн хангагцсан гэж үзнэ. За, ажлын хэсгээс 4 номерын микрофон дээрээс нэмж хариулъя. Нэг Хүрээлэн буй орчны бодлогын хэрэгжилтийн газрын дарга их мөнх улсын хурлын гишүүн иргэдэл ухаан асуултанд хариулъя. Мэдээж хэрэг шинжлэх ухааны байгууллагын оролцоог оролцуулах энэ бол энэ чухал асуудал, энтэй тантай санал нэг байгаа. Гэхдээ одоо яг энэ өнөөдрийн төвшөнд хийгдээд явж байгаа үнэлгээн дээр хөндлөнгийн шинжээчээр үлийн шинжлэх ухааны байгууллагын эрдэмтэн докторууд бол оролцоод явж байгаа. Нөгөө талаас түрүүнд бас сайд тодруудад хэллээ. Бид энэ мэрэгжлийн зөвлөл дээр хянагдаад явж байгаа тайлангууд дээр бид шинжлэх ухааны хүрээлэнгүүдийн эрдэмтэн судлаачдыг 40% хүртэл оролцуулаад явж байгаа. А нөгөө талаас юун дээр мэрэгжлийн байгууллагуудыг чадахжуулахтай холбоотой асуудал байж байна. Чадахжуулахтай холбоотой асуудлаар бид 2023 онд үнэлгээ хийх журмыг шинжилээд энэ журмын хүрээнд нийгмийн нөлөөллийн үнэлгээ мөн одоо энэ хуулийн төсөл дээр нийгмийн нөлөөллийн үнэлгээг маш тодорхой болгоод оруулж ирснээрээ бид энэ Нэмж хариулъя. 4 номерын микрофоныг нэмж өгье. Иргэдийн эрүүлгүй аюулгүй орчинд амьдрах бас нөхцөл нэг талаараа бүрдэнэ гэж харж байгаа. Энэ маань юу гэхээр та мэдж байгаа. Одоо байгаа бол байгаль орчин нөлөөллийн үнэлгээ, энэ дээр нэмэх нь нийгмийн нөлөөллийн үнэлгээ ороод ирснээрээ тухайн орчинд амьдарч байгаа иргэдийн нийгмийн асуудал, эрүүл мэндийн асуудал, цаашдаа орлого төвлөрүүлэлттэй холбоотой асуудал, магадгүй одоо тэр төслийн үйл ажиллагаанаас хамааралтайгаар бэлчээр одоо хумигдж байгаа, талхагдж байгаа энэтэй холбоотой асуудлууд бүгд энэ гомдлоогдох механизм болоод нөгөө талаасаа энэ олон улсын стандарт шаардлагатай нийцүүлээд явхлаар энэ бүх асуудал бол нэг талдаа гараа шийдээд явах нь бас нөхцөл давхар бүрдэнэ гэж харж байгаа. За, эргэлт гишүүн тодруулъя. За тэгэхээр эхний тэр нийтийн хуралтай холбоотой би тодорхой санал хэлсэн шүү дээ. 10 хоногийн дотор 14 хоногийн дотор хариу өгнө гэдэг. Өгөхгүй болвол тэрнийг зөвшөөрсөн тооцоно гэж. Ингэж оруулж болно. Ингэхгүй иргэдийн нийтийн хурлаа асчаар их олон хууль зөрчих гээд байна гişүүд яриад байгаа ч юм бол их урттай. Хоёрдугаарт та нар бол тэр наривчилсан үнэлгээг аж ахуйн нэгж байгууллага гүйцэтгэх гэдэг байгууллага гэдэг үг нэмэхээсээ яагаад татгалзаад байгаа юм бэ? Тэртээ тэргүй зарим хэсгийг одоо хийлэгдэх юм байна шүү дээ байгууллагаар. Тэгсэн мөртлөө хуулийнхаа үндсэн заалтан дээр аж ахуйн нэг гэж оруулаад байгууллага гэж нэмэхгүй гэдэг нь их олон жил гүрэж байгаа танаа яамныхаа. Та нар бол магадгүй шинэ учраас мэдэхгүй байгаа бох. 10 хэдэн жил гүрэж байгаа. Би бол энэ байгууллага гэдэг үг ялангуяа мэрэгжлийн эрдэм шинжилгээний байгууллага гэдэг үг нэмэхгүй болвол За 4 номерын микрофон дээрээс нэмж хариулъя ажлын хэсэг. За, эргэлт гишүүн асуултанд хариулъя. Энэ дээр та саналын хүрээнд саналаа тусгаад оруулаад явах боломжтой. А нөгөө талаас одоо байгаа хууль эрх зүйдээр стратегийн үнэлгээ болоод хоримтлах нөлөөллийн үнэлгээн дээр шинжлэх ухааны байгууллагуудыг татан оролцуул шинжлэх ухааны байгууллагуудаар бол хийлгэх юм зохицуулалт бол байгаа. Тэгэхээр үндсэндээ төлөв байдлын үнэлгээ, хоримтлах нөлөөллийн үнэлгээ, стратегийн үнэлгээн дээр бол шинжлэх ухааны байгууллагууд бол оролцоод явах боломжтой. А гагцгүй яг өнөөдрийн мөрдөгдөж байгаа хуулиар байгаль орчин нөлөөлөх байдлын наривчилсан үнэлгээг тусгай шүүрэл авсан мэргэжлийн байгууллагууд гүйцэтгээд явж байгаа. Тэгэхээр одоо яг энэ нөгөө хүндсэн заалтан дээр нь Таны саналыг тусгаад ингээд оруулаад явах боломжтой гэж харж байна. Хэрэглэх гишүүн нэмж тодруулъя. А би бол тэр стратеги үнэлгээ, хөрөмтлөгдөх үнэлгээний талаар ерөөсөө яриаг юм байгаа шүү. Зөвхөн наривчлсан үнэлгээ дээр тэнд чинь газрын хөрс шуруу энэ төр гэл зөндөө юм судлах хэрэгтэй болдог байхгүй юу? Тэгээд тэр чинь хээрийн судалгааны материал бүрдүүлэх хэрэгтэй. Энэнийг зөвхөн мэргэжлийн эрдэмтдэлгээний байгууллага л хийж чадна. Тийм л учиртай юм шүү. За баярлалаа. Хэрэглэх гишүүн санал хэллээ. Улсын